Нүүрсний хулгайг эсэргүүцсэн эргээд төв талбайд жигсаалт хийж, нүүрсний хулгайчдын нэрсийг нь зарлаж ил болгох, хариуцлага тооцоох шаардлагыг засгийн газар тавьсаарын. За харин засгийн газраас хууль хяналтын байгууллагуудтай хамтран шалгалтын ажиллагаа эрчимжүүлэх хэд хэдэн хүнийг цагдан хорьсон тухай мэдээлээд байна. За тэгвэл улсын хурлын гишүүн Ганбаатар нүүрсний хулгайн гол толгойлогчдыг бизнесийн салбарынхан гэж тодорхойлоод хэд хэдэн хүний нэрсийг зарлал нь олон нийтийн анхаарлыг татаад байна. За бид энэхүү талаар түүний байр суурийг ийхүү тодорхойллоо. Мэдээллийн хөтөлбөртэй хамтгаа үзэгчдэд баярлалаа. Үргэлжлүүлээд тол мэдээллийн хөтөлбөр тодруулахыг хүргэж байна. Энэ удаагийн тодруулгын зочноор улсын хурлын гишүүн Ганбаатар болцсон. Сайн байна уу та? Сайн байна уу. Тэгэхээр энэ нүүрсний хулгайтай холбоотой асуудал ер нь одоо сүүлийн үед бол маш их нийгмийн шүүмжилд өртөж байна. Талбай дээр бол одоо олон үдээр игдмэн жагслаа. Та бас 7 өдрийн ихээр нэг нүүрсний хулгайтай холбоотой зарим хүмүүсийн нэрийг зарласан тийм ээ. Ялангуяа хувийн хвшилт одоо ажилтдаг нэр бүхий бизнесмэнүүдийн нэрийг бол зарлалаа. Засгийн газраас бол илүү арай өөр хүмүүсийг бол шалгаж замун одоо нэрсийг нь бол ил болох асуудал дээр яригадаад байна. Тэгэхээр энэ хоёр хооронд нэг юм ойлголтын зөрүү үүсээд байна гэж одоо олон нийт хараад байна л да. Тэр хүмүүсийн нэрийг жоохон яагаад зарлав? Эсвэл одоо тантай ашиг сонирхлын зөрчилтөө байна уу гэдэг юм хардлагч бас тохир яваад байгаа шүү. Та энэ дээр нэг тайлбар өгөөч. Надтай ямар ч ашиг сонирхлын зөрчил байхгүй. Би хувь хүн яриаггүй. Харин Монголын ард түмний баялаг болсон энэ нүүрс гэдэг бол Монголын ард түмний баялаг. Монголын ард түмний залуучуудын сайхан амьдрах боломж, олон одоо хүмүүсийг ажилтай болох боломж, орлоготой болох боломж, олон сургууль цэцэрлэг эмнэлгийн боломж. Энэ боломжийг хулгай хийсэн, алга болгосон үйлдэлүүдийг би ярьж байгаа. Энэ хувь хүнтэй холбоотой асуудал биш. Тэр бизнесмэнүүд 3 авгаатай юу 2 авгаатай энэ миний асуудал биш. Би хэзээ ч тэр яриаггүй. Харин тэд Монголын ард түмний баялагаас цөлмөн дээрэмдэж хулгайлж байгаа бол энэ бол хувийн асуудал биш болоо явждаг. Энэ хувинтэй холбоотой асуудал биш. Хоёрдугаарт. Өнөөдөр би хоёр тал зүйл мэдгэтлээсэн. Нэгдүгээрт Монгол орон даяараа одоо олон их найдын хулгай болчлоо гэдэг нь тодорхой болоод ерөнхий сайдын зарлалаа зарим гишүүд нь бүр тоо баримттай яриад байгаа. Түр хорон дээр ч гэсэндээ 2.5 сая тонн нүүрс хулгайлагдчихлаа. Одоо хууль бусаар алга болчлоо гэдэг асуудал ярьж байгаа. Ийм барин тавин бүр ингээд хүмүүсийн боломжийг дээрэмдээд хулгайлцсан байхад өнөөдөр нэг 50,000 төгрөний хулгай бол чимээгүй байж болно. Хүн олохгүй байж болно. Их явц юм болоо. Үгүй энэ их олон их найдын олон сая одоо нүүрсний хулгайг илрүүлэх ёстой хууль шүүх цагдаа тагнуул прокурор энэ хүмүүс яхад ажиллах хэрэггүй байна. Гайлийн асралт даргал би хоёр удаа би энэ хулгайг энэ хууль шүүхэн байгууллагад өгсөн гэдэг байгаа шүү. Харин гайл өнөөдөр бүр тодорхой болгож байгаа шүү энэ чинь. Тэгээд яхад яаж хэмэг байна. Яхад энэ ажиллах хэрэггүй байна. Хоёрдугаарт миний ярьсан зүйл өнөөдөр төрийн гурван өндөрлөг гэж яриад байгаа улсууд нь ажиллах хэрэгтэй. Ялангуяа Монгол улс ерөнхийлөгч энэ дээр хариуцлагатай хандах хэрэгтэй. Яагаад ерөнхийлөгчийг төсөвт оролцуулдаг юм бэ гэвэл энэ чинь төсөв, тендер, лицензтэй холбоотой хулгай хийх магадлал нь хууль хэрэгжүүлдэг хүн энэ хулгай хийх магадлалтай. Гүйцэтгэх засгал. Энэ төрийн өмчит компани. Энэ дээр шийдвэр гаргадаг. А төсөв баталдаг улсын хурл бас энэ хулгайд оролцох магадлалтай. А тэгвэл энэ хоёрыг хянараа гэж ерөнхийлөгчийг нийт ард түмнээс сонгодог. Намын гишүүнчлээс татгалз гэдэг. Төсвийн ямар нэгэн эрх мэдэл байхгүй болгодог. Тийм учраас шүүх засаглалын тэргүүн нь ерөнхийлөгч гэдэг. Энэ дээр шийдвэр гаргах. Ингээд ард түмэн онцох шиг болчоод. Би ийм байр суурийг маш тодорхой хэллээ. А тодорхой мэдээлэлүүд байгаа учраас би тэр мэдээллүүдэд хэлсэн. А энэ асуудлыг авлигалтай тэмцэх газар бүрэн дүүрэн яаралтай шалгаж хариу өгөх ёстой. Тэгэхээр одоо нэр бүхий тэр гурван бизнесийн салбарын хүний үйлдэлийг та ярьж байгаа гэж штэ. Жишээ нь MSS бол мэдээж маш том энерги ресурс гэдэг компанитай нүүрс одоо экспортод гаргадаг компани. За бусад одоо нөгөө юу гэдгийг Апо компани ч гэдэг юм уу бусад компаниудын улсууд нь одоо үйлдвэрлэлээр яаж одоо энэ үүснөл гэдэг холбоотой одоо та энэ дээр маш тодорхой тайлбар яг. Маш тодорхой хэлээ. Офтек хэрэг гэж юу юм бэ? Гадаад нэр хэлхэлэн бол өөр болдөө шүү дээ. Урдчлаад нүүрсийг урдчлаад зарцсан байна гэсэн үг. Ухаж авхаас өмнө мөнгөний авцсан байна гэсэн үг. Газар доор багтан зарцсан байна гэсэн үг. Энгийн гэрэ гэж юу юм бэ? Зүгээр за энэ нүүрсийг
ингэж ингэж зарна гэж төлөвлөдөг. Мөнгөний урчилж аваагүй ч гэсэн тухайн тухайн үед гүцэтгэлээр орж ирж болно. Энийг гэрээ гэж байгаа. Нүүрс тээвэрлэлтийн гэрээ гэж байгаа. Энэ гурван гэрээгээд нууцын зэрэгт оруулсан. Энэ гэрээнүүдийн ил болгоул миний ярьсан зүйл үнэн байна гэдгэн гарна. А энэ гэрээнүүдийн ил болоогүй байхад би өнөөдөр утгыг ярьлаа. Энэ шүүх. Өнөөдөр энэ авлигалтай тэмцэх газрууд нь энэ дээр тодорхой шийдвэрээ гаргаа гэдгээ би байр суурь илэрхийллээ. Одоо хамгийн түрүүнд миний яриад байгаа энэ мэдээллүүдийг ил тодволгоо. Нууцын зэрэгээс гаргаа. Яагаад хөрсөх оюун эрдэнэ хоёр энэ нууцын зэрэглээс гарахгүй байна. Энэ дээр л гол нууц нь гол хулгай нь энд явагдаад байна шүү дээ. Ийм байр суурь илэрхийлсэн. Одоо ер нь энэ засгийн газар бол өнөөдөр мэдээлэл хийж байна. Яг энэ нүүрсний хулгайтай холбоотой энэ гэмт хэрэг байж болцсохгүй энэ асуудлууд дээр бол шалгалтын ажиллагаа улам төрөгдөж байна. За нэлээ хүч нэмжээна гэж одоо мэдээлэл хийж байна шүү дээ. Дээр нь талбай дээр байгаа хүмүүс бол энэ хулгайчдынхаа нэрсийг зарл гэдэг юм. Тэгэхээр яг энэ хүмүүсийн нэрийг зарлах боломж нь байна уу? Байлгүй яа тээ. Гэрээ байгаа шүү дээ. Тэр чинь гэрээгээ тодорхой болго. Би гэрээний дотор байгаа мэдээллүүдийг тодорхой хэмжээгээр өөрийнхөө төвшөнд хэллээ. Одоо бүр ил болго. Цаасаар нь гаргаад дэр. Хамгийн гол нь гэрээн дээр дандаа компаниудын нэр явдаг. Компаниудыг төлөөлж байгаа улсууд гар үсгээд орсон байдаг. А тэгвэл улс төрчид эднүүсийн ард дандаа авилгал авч эднүүсийг далдуур дэмжиж байдаг. Тэгэхээр энэ одоо улс төрчдөө сүлбэлдэж Монголын ард түмний боломжийг хулгайсан компаниуд ил болох юм бол нууц ноёнтнууд нь юу тэднээс сайлын үнэ шиг сааж амьдардаг улс төрчид нь ханараад гараад ирнэ гэдэг. Ийм л би байр суурийг илэрхийлж байна. Тэрнээс шиг гэрээн дээр за энэ компани тэрэнд авилгал өгдөг, энэ компани тэрэнд авилгал өгдөг гэдэг ерөнхий ойлголт бидэнд байдаг боловч би бол баримттай л ярина. А яг энэ улс төрчдийн нэрийг бол тэр компаниудын нэр тодорхой болж ирж гаргаж ирнэ. Яг одоо нүүрсний хулгайтай холбоотой энэ асуудал дээр ер нь өнөөгийн засгийн газар шийдэмгийн шийдэл гаргаад ажиллах энэ хэрэг чадамжтай гэж таарч байна. Өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч энэ дээр дарифтаа шийдэмгийн арга хэмжээ авах хэрэгтэй. Яг тэгвэл ерөнхийлөгч хүний үүрэг юу юм бэ гэвэл шүүх засаглал. Шүүх гэдэг бол шүүж хариуцлах тооцох гэсэн үг. Шүүх засаглал өнөөдөр энэ дээр хариуцлага тооцно. Шүүх засаглал гүйцэтгэх засаглалыг шүүгэрэ гэж ерөнхийлөгч байгаа шүү дээ. Шүүх засаглал өнөөдөр улсын хурлын гишүүд төсөв батлахтаа, хууль батлахтаа ямар нэгэн хулгай хэрэгт оролцсон байх вэ гэдгээс хамгаалах гэж ард түмнээ сонгогддог. Би дахин хэлээд байна шүү дээ. Энэ дээр хариуцлагатай, яаралтай шийдвэрээ гарга. Монголын ард түмнийг ингэж онцгой таалгаж байгаа юм шиг ийм байдлаар байлгаж болохгүй. Ийм байр суурийг би одоо 3 хоногийн өмнө илэрхийллээ. Одоо бол шүүх, хууль шүүхэн байгууллагууд нь хариуцлага тооц, хууль шүүхэн байгууллагуудыг хариуцдаг улс төрийн том тэргүүнүүд нь тэргүүн нь өөрөө бас хариуцлага тооц. Өнөөдрийн тодруулгын зочноор улсын хурлын гишүүн Ганбатар оролцлоо. Мэдээллийн хөтөлбөр үргэлжлүүлнэ.